진티한 가 사연이 오늘 새흔으로 놓았다. 자, 삼백천 원 우리 트럼 속이 니가 사실 큰 도가리 길쥐엔 뱀뱀뱀뱀뱀뱀 박노래 in the house 뱀뱀뱀아 우리 트럼 속 타고 들었어. 소팅 이튼 도가리도 난다 빗들어 어떤 그때로 바꿨으니 빗들었다 타워서 옆사로 바꿨으니 어떤 사실 큰 도가리 어떤 아 막노래 두르겠어 타고 근데 우리 쥐엔 막노래 두르기 어떤 간스 마이크 잭슨이 어떤 소득사 막노래 두르기 두르기 간스 마이크 잭슨이 어떤 어떻게 나와 됐어 자, 이인 반. 아, 인 다운 소로색 느낌으로 디렉션도 가라. 이렇게 또 살이 없어 있으면 인 하얼도 몽골 하얼닉 하얼닉의 암기 니르다. 운동 곳 더러. 어떤 암기 조디 로케이션 만화의 두 암기를 얻었어. 아, 적도 발사를 두 암기 얻었어. 아, 지지근. 야, 비트고르 발사로 우울 한가 암기 쓸 때 인겟 하얼도 걸터 올자. 어떤 지지근이가 들수 못할 때 이렇지. 어떤 우리들 들어다가 내게 신도가리 희기지 예르스티 운동인데 막노 두르기 두킬만 들었어. 민트칠지 않아. 자, 그 함기의 언스트는 비트 그때 어른들과 사례치고 쇼트 박노르 돈스트 쇼. 티. 남인 돈스트가 요. 티. 쇼트 이 노일만 쇼트 좋은 탈라세레 비트 쇼 바람 탈라세레. 되게 누가 없는 것들이 열지스 티. 다들이 이렇게 또 누가 힐줄 게 다가 요는 사실 또 뭐든 좀 봐가 그 티. 아무 것도 없나스. 네가 알뜰때 훈은. 아, 요. 어떻게 어떻게 내가 안뜰때 훈 알아? 이게 너는 어떻게 들은 걸서 안뜰다는 거. 이게 다른 것이 되게 좀 어떻게 들은 걸서 안뜰때는 잠인 잘린 다가. 어떻게 할지 허둥둥 떨어다. 이게 들은 거 어떻게 들은 걸서 안뜰때는 우르 떨뜨기 힘배 있으시대. 어떻게 사오리고? 이게 집에 후대 좀 쉬었지나. 어쨌든 다른 거 어떻게 어떤 게 다른 거 사가 허둥 떨어다. 어떤 때 무슨 일이 없어 어떻게 다른 거 더더디. 대비 없어 어떻게 하였어? 대 막내로 어떻게 하? 아, 저 хүмүүсээ бас үрмүрий дарын би одоо тэгээд энэ утгаас төрөн гарсан алдартай юм чи. За тэгээд ямар ч нэг ресторанд орж жижигэн хооллоо гэсэн. Тэнд орж. Одоо ямар ресторан дагуулж орох гэдэг нь мэдэхгүй байна. Тэнд орж хоолцгоё. Тэгингээ тэндээ одоо тэмцээ уралдаанаа зохиоцгоё. Тэгээ. Тэгээ таа хэдийг бас нэг замын ус тэ альжаал тайл хаолндоо оруулъя. Гэтэ амар явлаа тий хөөш. Яа чаа. Эцтэй бол нэг 13 4000 км явсан баха. Хөөш одоо ин хараад хоёрын 100 аймгийн оруулах юм бол бараг 15 6000 км явсан. Ямар амар яв. Тэгээ хэдүүлээ хоол идэнгээ гой нэг очисан газруудын сонио очноос яридэхөө. Замын юу газар л манай хэрэг явуулчих. Цогтой өдрөө л амар сонирхолтой. Хайд явсан замыг болохоор айгүй гой зам. Вэ бас үүний замаа. Захтай баяагаар явсан чи тэгэд гүбрээ ирчээл ирсэн. Яг энэ үтнээс ингээд харахад бас энэ зам тээврийн одоо энэ замын бас компаниудын замын одоо энэ улс төрийн одоо зам тээврийн яам нь бас нёгийг бодосоо гэж бас. Аёо. Өмнө говор яг орж идэг байхгүй. Тэгээд бөөндө бизсэгээ тэгээд бизсаа баяагаар тоо. Тэгээд нэг биз чад эргэн харсан машины гүбр байх. Уцгатаа бүр нүдэн ширгэтэл харсан. Тэгээд тэр купыг мань олоод аваад ингээ хэрэглээд хатгалж байгаа юм мань. Тийм бодоогүй. Тэгээд гүбр олсон байв уу жижигсэн зохтойртой холбоороо өрийн трологи доор бичээрэй. Шарангийн шарангийн сайн гүбр. Багнуур in the house бам бам бам. Толгой. Өвөр болсон. За идэцгээ ууцгаа. Одоо чи нэг хавтга нэг хүн юм уу? Дутуул би дахиад захичил даа. Яа. Хүний 2 3 хавтга гэдэг юм уу? Яах вэ? Тэр явж байгаа идэцгээ. Асад орж дүрсэн нутг гэж юм. Асад орж дүрсэн нутг. Гүн галуутаас яг жоохон. Одоо энэ ууршаага зүүн ууршаага байдаг. Тий, зүүн ууршаага. Одоо нуун хагас жоохон цаашаа байгаа. Сайн зам дээр үндэ гэдэг байгаа. Нөгөө нэг хот руу явах одоо замд нэг сум таардаг шүү дээ. Тэр үстэй. Баян төр чи баян төр их үстэй. Баян төр чи. Яг баян төрийн сумд харьяал гэдэг. Харьяал яа. Тий, гүн галуутаа нуу. Аа. Нүүрэндээ үндэ гэдэг. Жүшин баярмаа байна, ихгүй л байна. Ой, баярмаа байна, ихгүй л байна. Өөр. Өөр одоо манай дэлхийн нөгөө хин хүмүүс дүүхэргээ залгаагаа бас амд үү. Нёс нөө. Тий, нёс нөөс манай багнарт хэлсэн. Шаад өшөө бас саксны бас багнарт байдаг бас. Саксны баг бол дийлэхгүй шүү дээ. Одоо манай саксны тавирчд байна. Тулнууд шүү дээ. Тий, тулнууд одоо тэгэл бемба танангийн болор эрдэнэ. Аа, бемба чинь одоо бүр дээрээс ярих юм бол шүтис шаар гэсэн ариун бол тэгэл
гэмшлийн дээр ер нь саксны спорт бас айгүй сайн хөгцсөн гэдэг шүү дээ. Өнөөдөр чамд юм онгорох боломжийг өгөөж ич. Хоккейгээр хоккей тодорхой бас айгүй сайн. Хоккейгээр бас сайн. Ер нь бол нэг нэг орсууд байсан учраас тийм багийн спорт те орсуудын школын юм спортууд айгүй волейбол сайн, хөлбөмбөг сайн, сакс. Тэгээ такондом спортоор болсон сайн те. Урлагаар цайллаас. Аа. Цэвэрхэн хот байдаг те. Юу нэг нэг хүмүүс гэж ирдэг шээ. Дахын эрдэнчиг гэж ирдэг шээ, тэ. Жижигхэн л болохоос дахын эрдэнчиг яг нэг цэвэрхэн хот гэх. Цаанаасаа нөгөө нэг юм нэг залуусын хот байгаа. Тэгээд нэг тийм юмараа сурцсан юм шүү. За өнөөдөр одоо өрөөд сурлагын шинэ дугаар одоо тав хүндээ хүржээд Багнуур дүргээс Багнуур дүргийн болдуу Майкл Джексон гэдэг юм даа. Жижиг Джексон гэдэг. Баруун зүүн аймгийн хоёр айланд огт мөргөөл гэж байна. Тэгээ хоорондоо уулзсан мөргөөл. А тэр хугацаанд бидэртээ одоо бас яг бүх аяллийн тус хамт байсан Fishka брэнд бидэртээ хамт байла. Олон төрлийн самар. Энэ нөгөө чипсний амттай самар гэдгээрээ илүү алдартай. Аа ингээл беконтай, салянттай, давстай, сиртэй гэж зөндөө олон төрөлтэй. Самар өөрөө юм. Хүмүүс дуртай ах шиг энэ юм бэ хөө. Энэ болохоор алдарт одоо Movies гэж брэнд одоо та бүхэн мэдж байгаа одоо Овьясар хийсэн. Тэгээ одоо нөгөө бас ирүүл хаал. Тэгээ би өглөө гидсний гөрүүлцэх хөдөлгөө. Би хараа танаас нэг юм хэлэх. Энийг бол би хөрнөө өгөл нэ. За энэ бол ийм брэнд манай одоо 21 аймагт бас хамт явсан брэнд. Аа хамт явсан хамгийн манай Fishka хүүхдүүдтэй бас хамтуулаараа бас ирүүл брэнд тань болсон брэнд. Аа Movies би танаас зүгээр хэлэх үү. Би одоо хараа сүүлийн хурж исэн үн зэ. Би чинь 3 сарын турш бүтэн хоол барьж ялаа. Энийг би иддэг л. Би энэс Ара өглөө босоод хоёрыг авдаг. Дэлгүүр ороод хоёрыг аваад нэг нь өглөө идэл бэлтгэлийн ардаас оройн жоохон өдрийн хоолнд орой гэхэд хооронд нь жоохон өлсөд гэхгүй зэ алдаад. Тэгээд ийч болохоор дотроо нөгөө хар кофетэй, хар шоколадтай, аюу хол янз, хулуутай, үзэлтэй гэх алын янз гэхгүй. Хиннес нэгийг ичгэд хөө хэсгээ барьж штий. Ямар гоё гэж. Энэд хөдөрдгийн штий бүр. Аа үгүй штий бид нар подкаст ярьж байгаа шүү. Манай яа 20 хурсны манай үгүй яа. Тэгэхээр энэ хань болж байна. Та хамаагүй тийм алкохол рекламаж явуугүй тийм. Энэ үнэ тийм шүү дээ. Энийг түгэж явж байгаа юм энгийн нэг бүхэн. Яг өөртөө болж бас өөртөө бас нэрнгэсээ бас яа гэсэн. Алкохолний төрлийн юм авахгүй байгаа. Нэгэсээ бол пивнүүд чинь тойроор рекламдуул ий л гэдэг. Өлгөрт өнгө ус шүү дээ. Үр дарсан хүмүүсээ бас асууж хагаад араа алкохол ирсэн байна уу? Үгүй бол таваа гэж ингэж яах вэ? Тэр одоо энэ моёсны нэг тэр энэ жимстэй энэ хүүхдийн юм шүү дээ. Би зүгээр ингэж хэлчихв. Одоо нөгөө нэг 6 сарын нэг хүүхдийн бэлгэн дунд нэг чипс байхгүй тийм. Чипс гацтай байна. Тэгээд их чихэр шоколад байхгүйгээр энэ моёс одоо энэ зүгээр энэ хүүхдийн өөр амттай савар мам ч юм уу. Чи ядаж ирүүл. Тэр чи нэг юм асууч. Чи нэг саяхныг пост оруулсан гэсэн. Тэр яг захиалгатай юу? Яг чинээс. Тэгэл нэрээ үнэхээр гоё уриалга. Ямар нэгэн хор нэг жуус өгсөн. Тэтлаж ус биш байгаа. Тэр жуус бол бас хамгийн гоо нөгөө цэвэрж үйлс. Тийм учраас бас яг хүүхдийн бэлгэнд байгаас л гэж бодсондоо гэдэг юм. Тэгээд мэдээж би бол яг тэр постыг бол ямар нэгэн юм төлбөртэй биш. Төлбөртэй байсан бол магадгүй тэр бас сайн хөлсч гэж магадгүй. Төлбөргүй учраас яг гоё риг. Баяр амар гоё зүгээр юм. Гоё санагцсан. Одоо энд бол энд бол Багнуурын одоо нэг хөгжлөс төглөх гэж байна. Залуус төв гэж. Энэ ингэсэн юм байна. Ер нь маань дүүрэгт одоо ингээд залуучууд руугаа чиглэсэн юм. Тэгээд ийм юм 6 давхар юм гоё юм том төв баригцсан. Энд яг ямар зорилттой юм гэхээр залуус зориулсан одоо сургалтууд байх хэрэгтэй тий. Тэгээд залуус чиглэсэн үйлчлэгэнүүд байх хэрэгтэй гэдэг утгаараа ийм гоё төв баригцсан. Одоо чинь нэг давхтаа кофе шоптэй тий. Тэнгүүд одоо хотын мотын гоё кофе шоп үжиглээ. Айгүй гоё тогтчихлээ тий. Тоглог тийм кофе шоптэй. Одоо ингээд 6 давхны энэ ресторан байна. Энэ ресторан дэнгүүд одоо ингээд Япон солонгос хоол гардаг ч юм уу. Ерөнхийдөө зөвхөн ингээд нөгөө нэг сургалтаас илүү үйлчлэгээ, хоол, унд тий бүхэл юм нь яг залуус зориулсан тэгсэн мөртлөө гоё юм. Одоо орчин үеийн юм уу да тогтчихлээ. Бүх юм нь үйлчлэгээ гоётой тий. Тэгвч энэ доорч одоо нөгөө хүүхдэд бас зориулсан сургалтууд байна. Нөгөө IQ-гийн сургалтууд байна. Нөгөө оюухан академи тий. Тэрний салбар байна. Өшөө ингээд хөгжүүлэх маш олон сургалтууд байгаа. Энэ нөгөө доор нэг тавт 8 гоо кофе шоп гэдэг үлдээ. Хөдөө өрөө зүвж байгаа энд орж кофе уу. Өрөө. Өглөө нэг юм амарч байгаа л дээ. Өглөө хийш багнарл орж ирэнгүүтээ шууд нөгөө нэг эртээд нэг киногоо гарах дээ ирж байгаа шүү. Шууд тэр кофе шоп руу гээл. Шууд цаана орж ирэл латте авлаа латте. Латте уу латте. Энэ одоо ерөөхдөө нөгөө манай дүүргийн одоо нөгөө юунаас ингээд
бүх юм жадаа бодлогоор бүр байсан. Бариулсан тий усаас бариулж байгаа тийм. Тэгээд яг нөгөө эннийхээ зарим нэг төрлийн юугаараа өөрсдийнхөө одоо нөгөө зардлаа нөхчихийдик тий юм уу маань нөхчихийдик. А зарим нь бол цэвэр юм нөгөө ямар ч төлбөргүй сургалтууд байгаа. Зарим нь бол ингээд нэг юм турист газарч байгаа юм. Тэгээ ийм баригдсан. Тэгээ энэ бол бас нэг нэг яг хотоос орж ирэхэд бас нэг өнгө төрөх болсон юм барилга байгаа шүү дээ, тийм. Яг энэ хоолны газар болохоор ахгүй өөрөө шивэл тоож хийсэн гэж тийм байна. Жижигэл мэдээд. Яг сайн мэд. Жижигэ ер нь шивэл байсан байгаа шүү. Тийм. Ах бол олон жил байсан. Тэгээ бас маа багнуурт чинь бас ингээд хотоос зайд газар ихэд бас нэг юм гоё хоолтой орчинтэй тийм байх энийг юу бүрдүүлсэн байна. Бас гоё л шүү. Одоо нөгөө заавал ингээл өөр газар очиж идэх хоолыг бас энд дүүрэхтэй идэх болсон шүү дээ. Би ч бас болж байлаа. Та хэдийн 90 цаас нэг нүүр тахлах хоол идэх газар юу үгүй. За бүр болохгүй л мөө ээжийн гарын хоол руу аваад орё. Тэгэд бол заавал сайн шүлээ хийж ийм. Тий, ээж бол бас хаа жижиг ээж бол бас одоо манай энэ урлагийнхын тул залтай залтай. Ийшээ маск дээрээ гарахтаа хооллоо гардаг. Эмос дээрээ хооллоо гардаг тий. Ер нь урлагийнхан ингээл танд хүрээлэх хүн байвал багнуураар дайраа дараа хооллоо. Энд чинь нөгөө хотоос нэг яваад нэг 100 гч явах чинь яг нэг үйлсдэг үе өс. Тэр нэг үр нэг хооллоод гараараа гэхэд манай аав ч хөрчөө хоёлаа тэгээ сайхан ухтаал авч. За, энэ өрөө дотор дайрамдуулаад өрөө дотор үзэж байгаа бүх хүмүүстэй зөвлөө ганц зөв мэдээлэл жаргал би юм уу хэрэгчээ. За, нэгдүгээр одоо хөв хүүхдийн баяр болох гэж байна. А цэнгэлэгч буюу те моёсиг дээрэс нь пишка самрыг гоё хүүхдийн нэг эрүүл хүнс гэдэг үгтэй бэлгэнд багтаагаараа манайхаа хоёрдугаар энэ амралтын өдрөд одоо өнөөдөр маргааш хоёр солон суслад байгаа нэг одоо монголчууд та бэлгэнд монголчуудаа зориулаад энд хаус маань амралтын энэ хагас бүтсэн өнөөдөр маргааш хоёр гарч байгаа шүү үзээрээ а дээрэс нь баг дэлхийд дуусчихсан шүү тийм билээ цагаад урдсан цагаад дуусчихсан шүү ер нь нэмэлт үзүр гарахаар л шүү тэр үед тэгжээ яг нөгөө байршил гэх юм бол одоо нөгөө За манай солонгосоор яриа. Солонгос нь одоо сөүлийн одоо самбун ёгийн одоо нөгөө самбун үнэ. Тэгээ бас самбуны мега бокст одоо Америк 21 орой үед гарч байгаа шүү 19 цагаас. Америк тагуурыг дорнод төвч бид гурвсны бас солонгосоор яриад эхлэв. Сайн алсан байлаа ёо. Суу. Уусаа байсаа. Нэ ба маадам суух шиг санагдчихлээ. Зүг. Бүгд зүг. Аа. Тэгээд оо туркид бас гараа штэ. 28 туркер ярина штэ. 29. 29. Салам алейкум. Би туркид ээ 29-нд такси юм. Тэгээ кинод ялах гарна шүү. Та хоёроор мана одоо Дорн Сүхбаатар сониоч. Зүү аймгаар. Өнөр энэ дашин цай өнөр одоо ингээд ерөөхдөө Сүхбаатар цай ингээд хамгийн сүүлийн одоо 21 аймгийнхаа бараг сүүлийнх нь үзүрээ ингээд гаргалаа. 26-нд Хинтид нэг гараад. Хинтид нэг гараад ерөөхдөө ингээд хөтөлөө ингээд 28 тойрч байгаа. Тэгээд нийт одоо энэ даавс хоёрыг үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Одсон аймаг болгон үнэхээр гоё хөдөлж авсан. Хайр шүү та нар дараа дараагийн уран бүтээл хийх ирч хүч уран зөгийг та нараас авсан хэдий ингээд хөтөөнтгээр явж жоохон ядардаг жигсэн яг хүмүүс ингээд алгаад ташаад гоо ингээд канавгаан хүлээж авч шууд сэнгэлэгдэж байгаа юм чи та нар минь тэгээд танхим хоосон байсан бол би тэр гутран штэ тийм штэ тэгэхээр энэ аймаг руу явах юм шиг та хэд мань ховдоос нааш ирэхэд хөө яав хөө ховдоос нааш ирэх сайхан байсаа ховдоос нааш ирэх хөө замал 1500 км-ийг бас хоёр дэлгэц 1500 км чинь дундаа самар идэл хөдөл тоглоод явлаа тэгээ аймаг болгонууд ерөнхийдөө бас ер нь одоо ингэ явсан чинь аймагуудаар ингэ явсан чинь гоё гоё кино театртай болчих жив хүмүүс нь гоё ер нь үздэг болчих жив аймаг болж байж тий уу хараа сая өөр анга заа бид нар кино театрт гаргасан байхгүй тэгээд дуусаад гарсан чинь хүүхдүүд нь ингэ бидчихсэн одоо хог могоо ингэ хог салж хийгээ гараад байхгүй зарим нэг аймагт бол зарим нэг ингэ Тэгээ сандал дээр хайж байгаач гадруудаа тэгэхээр зарим нэг хаяа сурчин гих хүчлийн ерөнхийд гол юм сураал л юм. Бүх аймгийн хүн та баярлаа. Кино үзсэн бүх хүмүүстээ маш их баярлаа. За энд бол таван ширхэг одоо юм панчааны одоо тавгнууд байна. А энэ дэр юу байрласан бэ гэхээр 9-ийн тос байна. Кетчуп байна, майонез байна. А зүгээр гоё амттай ундаа байна. А тэгэнгүүтээ Сэрвэс тактаг амын туфта. За энэ 5 үн бид 5-аас 5 урд хий алин зогсдох. Нэг ундаа авсна ганцаараа шийдэх үзгүй. Бусд нь бүгд шийдэглээ авсан. А үлдсэн дөрвөн хоорондоо өрсөлдөн. Ахаад нэг хэзээр өрсөлдөн. А эндээс ялгцсан хоёр нь өрөө төглөн. Яа яа. За хинес эхлэх вэ? Тэ жижигэн эхлэхээр нар зүв зорч төгөө. За надад таах нэмээ хүй юм шиг. Өдрөөс хамгийн өвчн жижиг юм чи. Та юм. Нэр яваас ахлахаа бодсон дээ. За надад таах нэмээ. За зүг. Тэгвэл тактаа. За. За жижиг дараа.
Арай зүйл. Арай зүйл хэлээ. За. За, дайгаа дайгаа. Йоси. Яа, яа, ондоо. Үгүй, наа чи өнгөр. Өнгөр, өнгөр, өнгөр. Ондоо, ондоо, ондоо. Одоо бас, одоо бас. Урмлын тос. Урмлын тос. Тосч юм уу? Баяр. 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 Кич, кич. Замаа. Бас кич. Бараг гайгүй таарлаа шүү. Кич бодоо. За, баярлаа. Гайгүйг нь авчих юм да. Яа, стоп. Чи ирээ шүү. Ингээд удацлаа. Удацлаа. Багтаа дээр би таахгүй. Гайгүй, гайгүй. Тэгээд бол. Одоо бол. За, эсэнд зогс. Эсэнд бас. Зогс. Зогс ч. Зогс. Оо, хоёр гай. Зогс. Авчлаа. Зогс. Манайд. Оо! Аа. Ээ, ундаа бол биш шүү. За, ихэнх нь нээсэн шүү. Ихэнх нь нээсэн шүү. За, за, за. Торнод. За. Ямар муухай битрэмчтэй эргүүлж байна. Яса яг унд. Жог явцсан мэл те. Ундаа нэг дахиад тойрчлах байх та. Өнгөрсөн дахиад тойрчлах байсан. Сармс сармс өнгөрсөх болоод. 9-ийн тос. За сармс явчлаа. 9-ийн тос. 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 Үгүй ээ. Ундаа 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 ундаа. Си тос. Тос шүү. Ямар юм бэ сүү. Муухай зарахч. Айд нэг нь жоохон харалтай эргүүлж байна. Ундаа хэрцээ, ундаа хэрцээ. Ундаа хэрцээ гэж. Оо, ундаа. Оо, бод бод. Оо, хэрэмс явчих. Хэрэмс явчих. Йоо шо. Йоо. За, хэрэмс оос. За, одоо 50 өгөх үү? Хэрэмс. Чуу. Чуу. Сайн байна. Хэлсэн биз? Яа, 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 ундаа хэрэг. Майнус өгөхтэй айгүй. Гэхдээ би ч бас нэг майнусанд бас дуртай шүү дээ. Тэм үү. Яа эмри. Үгүй ээ илхэн тараг шиг. Цүцгэн идчих юм яаж вэ? Уу явж явж ир кетчуп хамгийн хэцүү юм шүү. Би бол тэгээ нэр тактаг бас хүндэлдэх юм аа. Тэгээд найзтай энийга. Чи тос тос юм байна. Шууд уушлах төлөв. Ууц суусан болно. Гүү нэг тэгж байгаа шүү дээ. Шууд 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 уусан дэр шүү. Наа чи 50 20 грамм авч шууд. За хамгийн амар манай зөргөл байна. Тэгээ хоёр сарим зэлснээс дээр өгөх гэж би. Дээр яач вэ? Хамгийн гол дарахтан чи амар сайн. За солиор солиор. Тэгээ анаар яах вэ гэсэн чи дахиж эргүүлээ. Хомо момо ер нь тусахгүй. За нэг ямар амар хэвчээ. Амар хэвчээ. Хамаа чи чи нэг их идэх юм. Наа чи бол саримсан дундаа бух шүү дээ. Би ч ахныг нэг юм саант болж. Энийг зажлахгүй залгичсэн болох болоо. Болно шүү дээ. Гүү гүү. Газар хэл ингэж байгаа шууд хэл. Хоолоор очихнаа чи бөө юм болно шүү дээ. Ер нь. Наа чи шууд залгих юм бол хоолоо дөрч 2 4 чи нэг нэгрээ зовж ирсэн. Оо. Гоо идүүлнэ юу? За нэг л идүүлээ. За яг за нэг л идүүлээ. За нэг л идүүлээ. Ингээд. Яа да яа. За одоо цаа хазаагүй гээд хазаагүй гэж хэлээ. Хазаагүй яа. Ийг том. Оо, одоо сүйтэй хайлт байна. За, тийш нэгт амар байна. Та нар мэдэхгүй байна. Амар хөөрэй зүгээр. Юунд нөгөө ингэж саримс идчихлээ. Одооны мах сайхан байна гэж. Одоо шууд залгилээ. Одоо шууд залгинь шүү дээ. Гяс залгиж шууд усаа гоо залгиж шүү дээ. Цаг. За, гяс усаа гоо залгиж шүү дээ. Натаа хэлэхгүй. Гяс усаа гоо залгиж. Араа цаг гооч. Цаг. Аа. Оо. Хай. Татаа ганц бол. Оо, тэр ахын бол. Тэр цэцгийг идчихэж байгаа юм шиг тар. Жоо юусэн ундаа биш дээ. Аасаа. Хамаатны барай гэж юм шиг. Хич ч байгаагүй бас чич сарнсан юм шиг. Ой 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 ой. Наач бас гоё хэлчих واخс. Ой тийм бай. Ой. Ой. Үнчи ямар бистра юм бэ? За за. За. За одоо бид дөрөвс хин дахиад бид дөрөвс одоо хоёр нь одоо өрөөд үлч тий. Тий одоо сүлд орсон юм. 0 цаар ингээд өөрлөгө татдаг болоод үлч тий. Бас яг тэрийг зүгтгэх өрөөлээ. За тий. Хамгийн их зайд туулсан өргөө үлдэн. Бид ойртуулсан юм шүү дээ. Тий наашаа гацсан. Одоо энэ заах. Би орохгүй мэт цаага бэлдээд үгүй зэ. За. Баярлаа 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 өрийн дэвтэр үлдсэн болов. Эхний тэмцээн намайг төрүүлсэнд маш их баярлаа гэж. За хоёр дахь тэмцээн эхлэх чинь.
А хоёр дахь тэмцээн эхлэх чинь хоёр дахь тэмцээний нэгдүгээр дөрвийн тавцас шээ. За угаасаа скан дотор ус байгаа. Та хэд маань зарим мэдчихэж байгаа. Ингээд 0-ын цас тавьсан байгаа. Энийг цалигуулахгүйгээр ёо татаж хамгийн түрүүнд 10 секундэд хамгийн ойрхон татсан энэ тэмцээний ялагч болох хэрэгтэй байна. Тэмцээн орооч татнаа. Гуд татахгүй. Гуд татахгүй энэ чинь орооч татнаа. За. За ийм байгаад байгаа. Тэгээд л шүү дээ. Энэ тэмцээний хинээс эхлэх юм би шийдчихэ дөхөө. Өдсөн үн. Төрүүн тагтаа харин жижиг хөтөр жоохон дормжлонгуу тэ нас өндрөөрөө тооёр эхлэн хэрэгтэй. Бүгнээ баясаахаа. Тэгсэн. Тэгээд би одооний энэ тэмцээнийг би найр ахаасаа наадам дүүгээсээ тагтагаас хийж өгч дээ. За за. Зөв буруу юу? Зөв зөв. Зөв ахаа. Хөөш. Харин маань үзэл дээр одоо амтагч нь. Сахаар чинь. Миний яг ингээд толгойн дээр сервис байгаа гэсэн үг байна. Одоо би гүнээс ингээд кэлч ингээд. За одоо ингээд хамгийн одоо 10 секундэд хамгийн одоо өөрөө ойртуулж чадсан. Ойртуулж чадсан. Аа хамгийн муу тагцсан хоёр нь шийдгүүлж өөрөө дарин тий. Тэгээ. За. Миний хоёр төг. Аа, миний хоёр болгорон л одоо үр дарах байж тээ. Гайгүй манай баг нарын жинэх хайх төрүн шиг тавихгүй. Ерөнхийдөө уурхай цалин гайгүй тийм шигсэн тийм бас тийм баха. Гэхдээ танаа жигдэг тэр нөгөө цалингаас гадна 13 дахь буух дээр ер нь маргааш нь бол энэ баг нарт хүн байдгүй гэж дандаа Улаанбаатар руу. Тийм дандаа хот явна, машин зэрэг оруулж ирнэ. Зарим нь хот нотод байр авна. Тэгээ 13 дахь буулаа таа хүрээгээр баг нарын битүү. Тэгээд машин эсвэл тул марангуулах гэсэн. Гүү юм овоод бас тэгээд манай амар явж шүү. За за амар юм амар. Гэтэл яг энэ жижигэс би асуумаар би танаас тий зүү хараад бас 2 миний тухай ойлгоо хэлж өгөө. Яа. Би жижигэс асуу аль өөрөө зүглөө зүгээр юм. Одоо манай энэ нөгөө нэг яг баг нарын гэр оролтын энэ төвлөрсөн хэсэг байгаа. Аа за. Тий яг тийшээ л ер нь очиж байгаа сонгож байгаа л тий дэлгүүрүүдэд харж байгаа л орцсон л яах. За тэгээ зөргөө нэгийг тагтаа нэг айл даах юм шүү дээ. За тэгээ өнөөдөр нэвтрүүлэлтээ хамтдаа байсан залуус төвийн 6 давхарт ийм гоё ресторан байдгийн байна. Гоё үржүүлжлүүллээ. Үнэхээр хоол амттай сайхан байлаа. Дээрээс нь манай Аял 21 аймгаар каноуга гаргаж явхад хамгийн их гоё аяллийн дурц цогтой байсан. Пишка. Пишка. За мэдээж эрэг цэнгэлэгч буюу одоо энэ эрүүл хүнс таныгсны гүрүүлц хөдөлгөөний хамгийн сайн айз. Одоо манай тагтаа зөргөө хоёрын хамгийн их хэрэгэлдэг. Манай зөргөө маань ингээд нэг турал нэг туц тархлаа. Нэг гений өөрчлөлтөхөө хүнсийг бас хэрэглэхийг илүүд үзэж байгаа. Эко эко. За за. Миний сонголт. Мом яссаа. За за, окей, төл хөдлөх үү? Хөдлөе. За хөдлөе. За, тэгэр өдрөө явъя да. За, багнуураа сайн явж. Нэрээ үртэй үртэй л байдгүй. Зүүн хоошо мэгтэй өсч бас нэрээ өөр жоохон чи баг гэлэг болохоор энэ дэлгүүрийн хүмүүс зал сараа ирлээ. Баян хаан. Энэ Аршаат гэдэг газар юм байна. Тэ. Тэгээд чи энэ их шиг тэгээ Аршаат гэдэг. Энэ их ч болохоор энэ дэлгүүрийн энэ хавь 20 жил ажиллаж байгаа дотор сурсалтай ажиллаж байгаа ийм аж ахуй нэг юм байна. Тэгэхээр энд байж л байгаа гэж бодож байна. Хамтдаа орцгоо. Зөвхөн үр дагтаа. Тагтаа дарна. Тэ. Би сэтгэл хөдлөж байгаа тэгээд Тэгээ хари. Одоо чи дээр би юу хийсэн бэ? За, за тэгэл ороод бүрийн дэвтэр бүтэн танилцсан. За, сайн байна уу та? Сайн байна. Сайн байна уу? Сайн байна. Сайхан урдж чинь үү? Сайхан зусч чинь үү? Сайхан зусч байна. Сайхан урдж чинь. Хэн чинь үү чинь намайг? Ата нутгийнхаа хүүхдийг тавих уу? Зүс авсан байх. Нутгийнхаа хүүхд тавихгүй нү. Хаяа орж ирсэн юм байна. За, авиж орж ирвэл багтал орж ирсэн.
Шавх цэрэнгэ өөр байж байгаа тий. Мох мох. Би зөвхөн харсан юм. Хүү! Энд зөвхөн 17 оноос хойш. Манай 2001 онд байгуулагдсан дэлгүүр. Тэгээ энэ уртхын бол одоо тэгэл алдсан малдаг гэж тэгэл устгасан шүү дээ. 17 оноос хойш нэ. Сүүлийн хүнс сонслоо 20 жил одоо тогтсон сүсэлтэй явж байгаа. Ийм ажихгүй нэг зүйл. Тий 2001 нэг оноос нэгцсэн. Тэгээ 21 жил биш. Тэгээ энэ олон жил ингээ өөр яваад хэрэг өөрө дампуурчихгүй нь. Уу одоо тэгээ дампуур шүү дээ. Тэгээ баглас цэл авна. Нөхөр малаа үйл алтан тэгээл нөхөн шүү. Би яаш тээ. Энэ дэлгүүрийн гадаа үүдэн дээр Багнуур аймгийн Багнуур хотыг магтаж магтаж орж ирсэн байхгүй. Өөртөө хүн алга болог гэсэн чинь энэ ч өөрөөсөө аймаг. Нууцхан байна шүү тээ. Энэ үйл гэхдээ бас тээ. Яна ихч бол мал алсан гэж шүү. Яна. Ямар мал алуу. Тийм одоо та ингэж одоо нядлаа хийх мал байхгүй шүү дээ. Хайр одоо ингэ дарсан байгаад ингэ нэмэл энэ эсвэл дарааг нь дарсан гэж ингэ нийлүүлэл ингэ л байна. Тэгээд нийлүүлэл уртхын тугайлал хоорсон дэвтэрэн зүрээл дахиж хуулаад л явна шүү дээ. Яна энэ мэндээс нь баг үгс урахаар болсон шүү дээ. Яг энэ бол яг зөвөр авч үлдсэд тэгээд өгөх хөл үгэл сүлийн үг их нэг гордод байжлагаа. За тэгвэл их чинь одоо манай хоёр тархамцдаг хоёр найз нь дараа ирчихнэ. Энэ зүгээр нөө дэрний тэр их яагаад манай дүр мэдчих юм байна. Манай тийм илчдэггүй байхтай гэж бас бодчихлээ. Энийг зайлуулд ядах найз юм хөтэй сургууль юу мөнгө төлж чадахгүй усуд бас байдаг шүү дээ. Ганц нэг их гэсэн орочтгүй байхтай манай энэ гэр ирдгүн байхтай гэж зүгээр тэр нэвтрүүлгээ хараад би бас бодчихлээ. Тийм яг чи тэгвэл танаад ирлээ. Яа! Бодлыг уу аваад ирлээ. Бодлын хүч. За энэ нэр нэг юм нэр л амны юм судар модар шиг гэдэг бүр юм. Гэхдээ их чи ингээ харангуй 20 жил дэлгүүр ажилласан юм. Ийм хэмжээний гоон амь зэгцтэй байхгүй бүгдийн гэж. За зарим дэлгүүр санаа хатгалаа. За ингээ. За одоо өөр апд одоо тэ юу байгаад юм. Хадгалах юм байна юм чи. Яа нэг чи одоо энэнийг ингээ. Гэхдээ баг шилээсээ ичүүд оч энийг шалтаачвал та нэр галрах нэ тий. За цогтой хэлхүү. За. Ингээ төрчих юм уу? За хоёр. За. 2-ын 4 гэлээч. 2 дахь нүүр гэсэн 2-2-ын 4 гэсэн үг. Тийм. За 2 дахь туудас 2. Тэгээд доороосоо дөрөвдөг 2-2-ын 4 тэгэл. 2-2. За. За баясаа. 2 дахь нүүр. За авч гараа. Амчаас ингэж явлаа. Доороосоо энэ нэг 2 дахь шүү. 3 дахь. Дарцсан шүү. 4 дахь. Үгүй шүү. Дараа гэрэл тат бит. Дараагүй мэн. Дараагүй энэ. Мөн үү? Хит юм бэ? 100 109530. 109530. За окей. За хаттай үгүй. Шилж чи. За. За энийг тастаад байна. Энийг нэгчээ балаа болж байгаа шүү дээ. За. Дүүн ард нь тэмдэглэж байгаа. Нийлүүлж байгаа дараач. За миний хэ жижиг хэлээд өгч дөхөө. За. За хоёр дэвтэр байна. А би ч. За та хэлээд үү. За тэгээ. Тэхөө. За би ингээд яг энэ юуны 10 дахь цаг 10 дахь нүрний 7 дахь айл болж байна. Дээрээсээ 7 юм доорсоо. Дээрээсээ 7 дахь айл. За 1 ава амжилтаасаа гэлээ. 4 5 6 7 8 9 10. Дээрээсээ 7. 1 2 3 4 5 6 7. Мөн үү? Жага гэдэг нь. Жага. Б-ийн 2-ын 5 гинэ. Гоц алдуур төрөн. За энэ. За энэ 76,360 өргөч. 76,360. За яг сарай. Чиний сарай гомаа тий. За дүүний нэг тооц өгч өгөхө. Энэ юу гэдэг юм бэ чи? Энэ гоц алдуурцтал нэг зэвэрлэгч мөрөгч үүсдэг гэдэг. Ганцаар ганц бие. Энд ер нь дандаа ганц бие уусаа тарах юм. Өргөх талаас юу? Энд ганц ахилтэй тэр нь оюутан болоод явсан. За юу шүү. Юу утсан байгаа. Гоц алдуурцтал утсан нэстэй байхгүй шүү. За дүүн. Тэнгэрлэлд байгаа. Тэнгэрлэлд шүү зөө. Ана. Дүүн бас яг зөв нутгтаа ирсэн гэдээ бас үр дарах гэж байна. За. Гэтэл би бол одоо яг хөө ингэж сонгож монгож байгаа зүйлүүд зүгээр бас нэг айл санал болгоод танаас ч гэж одоо танаас асуувал би бол ингэж бодоод байгаа ёо. Энд дөрөв сая 2 удаа өргөлтлөсөн гэдэг эмхтэй гэдэг хэлсэн шүү дээ. Би бол эсрэгээрээ өөрөө тоцоолоогүй. Залуу гэр бүл байв. Тэгээ бас амьдрахгүй зүтгэж байгаа тийм. Хичээж яваа тийм. Хичээж яваа ажил хөдөлмөр хийж байгаа. Гэтэл яг нэг хүний боломж болцоо болохгүй ч юм уу. Тэгээ өөр тавьчаад бас дарж амжихгүй байгаа ч юм уу. Тийм гоё залуу гэр бүл байв. За та нэг хад би сайхгүйч өхөн вэ штэ. Тий, та нэг гурд гадын та сан болгоч. Гэтэ та хамаатан садан байж болохгүй штэ. Үгүй. Бас нэг олон сая байж болохгүй бас наа чинь болохгүй болчиход байгаа маа гэж. Энийн дүн тэгээ. Энэ 270,000 болох уу? Болно. Наа чи ямар айл яадаг айл. Энэ штэ. Манай энэ уртлын айл.
залуу гэр бүл 86 87 оны хүүхдүүд байгаа шүү дээ. Оо манай баясаа ахтай ч гэсэн. 270,340 гэж. Гэцэл хэлдэг чинь энэ дэр. Баян сайн байна уу? Гэрэл дод гэж хүн мөн үү? Аа тийм дээ. Оо сайн байна уу? Би жүжигчин тагтаага залуу байна уу? За бид нар энэ Баян хаан гэдэг дэлгүүр дээр ирээд өрийн дэвтэргээ влог хийж байгаа маа. За тэгээд энэ Баян хаан дэлгүүр дээр өөрөө чинь 119,530 төгрөгийн өр байгаа юм байна. Тэрийг өнөөдөр бидний одоо Инд Аус киноны хамт олонны зүгээс дарж байгаа шүү. Өрийн дэвтрийн хамт олонны зүгээс өрийн чинь тэглэж байгаа шүү гэж хэлэх гэж байгаа маа. За баярлалаа. Одоо энэ Баян хаан гэдэг дэлгүүрт өөрөө өргөн шүү. За аз жаргал төсөө. Дахиад үр тавьж болно гэсэн. За баярлалаа гэж. Баярлалаа гэж. За. За. За өргөн байх. За энэ л өргөн. Энэ мэдрэмж. За миний цаг баярлалаа гэж. Миний нөгөө айлч нь бол утсан бүр байхгүй гэсэн. За та дараа нь оруулах гэж хэлчихээрээ. За миний төсөө айл бол. Миний чинь утсан байгаа тийм ээ. Энэ болохоор өөрсдийнх нь дугаар биш хажуу байх дугаар гэсэн үү тийм ээ. Хин гэдэг хүн бол тийм ээ. Дэлгэр сайхан юм аа. Ган зэрэг гэдэг нь нөхөн. А яг гоо ган зэрэг нь байхгүй хөдөө ажилд явцсан. Энэ агуул хэлдэг хөтөө. Дэлгэр сайхан тийм ээ. Бано. Аа байна. А энэ дэлгэр сайхан гэдэг хүн тийм ярих гэсэн. Оо, сайн байна уу та? А энэ нөгөө нэг өрийн дэвтэргээд нэг нэвтрүүлгээс ярьж байгаа. За тэгээд өөрийн чинь нөгөө нэг хойдлын одоо танайх яг хажуу талын Баян хаан гэдэг дэлгүүр дээр өөрийн чинь нэг тооцоо өр байгаа юм байл та нэг 270,340 төгрөгийн өр байгаа юм байна. Эхний өр шүү дээ. Тий. За энийг тэгээд манай нэвтрүүлгийн зүгээс ингээд дарж байгаа юм аа. За тэгээд бас залуу гэр бүл бас олон хөлттэй ингээд бас амьдрах гэж хичээж яваа тийм мундаг гэр бүл байгаа гэхээр нэг ямар ч юмсаа бидэд өрийн дарж өгч байгаа шүү. За тэгээд өргөө болсон шүү. Өр хөлтүүд нь ажиглал үсээ ирүүлэхийг хүсээ. За. За тийм бас. За баярлалаа. Тодромдоод ашиг. Тий, тий, тий. Шууд ингээд үр дарслаа хийхгүй дээ. Итгэх. За өрөө л итгэхүү. За тий. Энд чи над ч гэсэн хөрөнг оруулалт шүү дээ. Тий шүү дээ, тий. Одоо энэ компани дүр нэг хэдэн нэг газар л шилжүүлчих шүү дээ би. Чаддаг би болчих юм уу яах вэ? Хэдүүлээ дараагийнхаар карта нэг алтан карт болох гэж байна. Тэр уусгачлаа дугаар карт ноёдын карт байгаа гэхэр бис. Халуусыг карт. Яа. За баярлалаа. Өндөр явлаа шүү дээ. Сайн сайн байна. Ажилт навчилт өсөө. Баярлалаа. Баярлалаа шүү дээ. Баярлалаа. Би телевизээр харж байсан болохоос биш. Яг ингээд ороод ирэх юмсаа бодчихсон гоо. Тэгээд таавс багнартуу. Тий, хаавс. Гэ манай эцэг ирээд одоо нэг та хоо юу тийм хүмүүс ингэ бас өрийг дарддаг тийм байх гэмтүү гэж бодчихсон. Бод байлаа олтгүй юм бэ. Багнуур дүүргийн баяр хан дэлгүүрийн өрөөнд жүжигчин тагтаа нүцгсэн би зөксөж байна. Дотор манай дүр үүртгэж байна. 20 жил дэлгүүр ажилласан хүний мар 20 дэвтрийн нэг дэвтэр хэвтэрч гэж багтарч байна. Баярлалаа тав. За. Өөрсдөө одоо хийж хөссөн баярлалаа. 40 жил хороороо мөн гадна хийж гэдэг бол 20 жил ажилласан. Та их өөрөө тавиал басан. Та их өөрөө тавиал агаад бид тараал. За тэгээд багнаар төрөхдөх өрийн дэвтэр бодог энэ төрөд өндөртөж байна. Жижигийнхаа нутгаар хэлээ сайхан байна. Тэгээд ямар ч байсан 3 айж гисэн. Одоо 2 айдаас бол жижигэ маань өөрөө гоё нэг айлыг дарлаа. Тэгээд тэр давсан айл нь ялангуяа бүр гоё дөрөлт хөвгтөө үлгэж авчихсан. Гоё. Одоогийн хөвгтөө авчихсан маань. Тийм үү, тийм. Яг одоо хүмүүс нэг ингэж
саяны яриаг нь сонсонгот ямар эмоцгүй юм аа гэж боддог. Магадгүй тулгамдсан багтай магадгүй жимсэн шүү дээ. Тэгвэл дээрэс нь Монгол хүний бас нэг онцлог байт юм аа. Ер нь ингээд гадаад хэм бол oh my god гэсэн хэлээ. Oh my god sound to boy гэж. Атаа нэг яцсаар ярь дуусчаад ихсээ гадаа аа гэдэг ч юм уу. Тэгээд ямар ч байсан өрийн дэвтэр блог ингээд бас орон нутгийн дугаараараа хийж яваа. Баг нар үзэрж өстой хоёртой байлаа. Тэ. Баярлалаа. Тэ. Тавдаа байлаа. Очлон тагтаадаа бас их баярлаа. За хамтрагч цогтоодоо баярлаа. Тэгээ ямар ч байсан нутгтаа яриад бас тэ. Амжилт ахгүй ингээд нутгаараа бүх юмтэй сайн танилцсан даа. Бас баярлаа. За ингээд үрэл зөвлөгийн цоошлохын дугаар энэ хүрээд өндөрлж байна. Удахгүй болох хөрсний баярын мэдээг хүргэе. Бүгдээр даачрал үсэ. Тун удахгүй цоошлохын дугаараа уулзсагай. Бүгдээ үрэл маш олон болох ба. Үрэл дэвтэр болоо. Танад, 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 танаа юм шүү.